Дэгийн тухай хууль бол улсын хурлын чуулганы одоо тогтоомын дүрэм гэж ойлгож болно. Тийм учраас ямар тогтоомоор гэдэг юм уу, ямар дэгээр хуралдаан явах юм бэ гэдгийг маш тодорхой заасан бастаа гэж. Би зүгээр энэ юун дээр 41-ийн 52, 52 дээр зарчмын зүртэй сандын асуудал байгаа маа. Инкол дарга гишүүнэ. Одоо ингээд гишүүдэд хуулийн төслийг тараадаг. За одоо ингээд 126 гишүүнтэй болчвол нэг байнгын ороо 25 гишүүнтэй байх юм байна. Тухайн одоо эрхлэх байнгын ороогоор нь тухайн хуулийн төсөл орж ирдэг. 25 гишүүн тухайн байнгын ороо тарилгадаа тухайн хуулийн төсөлтөд танилцаад бусад үлдсэн бараг 100 гишүүн нь тухайн хариулагддаг байнгын орооны гишүүд нь тухайн хуулийн төсөлтөд нэг хүрсэн танилцах болцоо боломж их хомс байгаа байхгүй. Тэгээ хуулийн төсөл ороод ирдэг тэдийн тэдх заалтыг тэгж өөрчилсөгөө гэж ингээл ороод ирдэг. Яг үнэхээр чуулган дээр орж ирэхээр аль хуулийн аль заалтыг юу эсвэл ямар болгож байгаа гэдэг нарийн мэдэх болцоо ерөөсөө байхгүй. Ороод ирсэн өргөн барьсан энэ хуулийн тарагдсан гишүүдэд тарагдсан төсөлтөр бол тэрийг уншаад бол хэн ч ойлгохгүй. А яг хөө тэр хуулийн ажлын хэсэгт орж ажилласан гишүүд л нөгөө шигтгсэн хувилбараар танилцчиж ойлгох мэдээлэл авах болцоо боломж байгаа. Тэгээ би бол юу гэж хэлэх гээд байна нөхөр энэ зарчмын зөрүүтэй сандыг гишүүдэд тараахтаа яг энэ шигтгсэн хэлбрээр нь энэ заалтыг ингэж хасж гэн, ингэж өөрчилж гэн, ингэж нэмж гэн гэж маш тодорхой явж байхгүй бол гишүүд яг үнэлгээд заримдаа тэр байнгын оронд харьяалдгүй гишүүд нь тухайн хуулийн заалтаа холбоотойгоор яг ямар өөрчлөлт орж байгаа гэдэг талаар одоо бас тодорхой мэдэх болцоог байна. Тэрийг одоо яаж тодорхой болгож өгөх вэ гэдгийг энэ дээр нэг хариулт өгөөч гэж нэгт. Хоёрт нэгэнт одоо ингээд 126 гишүүнтэй болцохоор хүн болгон үг хэлэх болцоо боломж хомс байна гэж хязгаарлаж байгаа юм байна. Тэгвэл тухайн хуулийн төсөлтөд холбогдуулаад зарчмын зүртэй саналтай байгаа гишүүд байвал олон байв. Тэр нөгөө намуудад өгсөн 5-10 минутанд нь багтахгүй байвал бусад одоо үг хэлмээр зарчмын зүртэй санал хэлмээр байгаа гишүүдийг тусгайлан бас одоо өөр үг үзэл бодлоо илэрхийлэх тэр болцоо боломжийг гаргаж олон гишүүн бас одоо өөр зарчмын байр суурьтай байвал тэрийг тухайлан бас авч хилцдэг байх тийм хөшүүрэг юу байна вэ? Одоо жишээ нь би энэ дээр одоо 10-20 минутанд намд өгсөн санал цагт ороогүй шүү дээ. Тэгээ би бас үгээ хэлмээр байдаг. Тэгвэл одоо хэвлийн багвар одоо нэгдэж нийлж тийм зарчмын зөрүүтэй одоо саналтай гишүүд нэгдэж байгаа тэрийг одоо бас их хурл хүлээж авдаг байх тийм хөшүүрэг байна уугүй юу? Байж болох уугүй юу гэдэг ийм хоёр асуултан дээр та хариулж өгөөч. Ямагийн хул гүшүү. За. За, нэгдүгээр тэр би бол одоо жишээ нь хууль санаачлаа. Тэгэд ажлын хэсэгт ороод юм уу эсвэл байнгын хором дээр аливаа хууль дээр ажиллахдаа ажлын албаа эднээс яг таны хэлсэн шиг заавал тэгүүлж авдаг. За, энэ орж ирж байгаа хуулийн энэ заалтны шин юм бол ягаад ийм орж ирж байгаа? Хуучин юм бол хуучин заалт, хуучин хуулийнхын заалт нь айл юм. Нэг баганд шин нэн шалтгаан нэн гэдээ ингэж оруулж зүгээр нь бол зүгээр гишүүний хавьд бас ер нь тэрийг юу яаж болно? Энийг бол дотоод журмаа ямар нэгэн байдлаар за энд оруулаад яасан ч болно. Заавал одоо шинэ хуучин харьцуулсан юмнууд ингэж шигтгэж оруулж ижил болно. Цаас маш их орно. Ажил, тамгын дээр ажил бас нилээд ихсэх бах, зардал жоохон баг зэрэг нэмэгдэх бах. Ер нь бол үнэнэлдэ одоо бүх орж ирж байгаа хуулиудыг жигд үзээд бүх юуг нь явахд бас амаргүй л байдیں۔ Гэхдээ ер нь гишүүн хэдэн хууль олж ирнэ, болжгүй бүгдийг судлаад бүгдийг харьцуулж үзээд ажиллаж чаддаг юм л одоо чадхтай нөөцтэй цагаа зөв зарчуулж чаддаг байх нь зөв болов гэж бодож байна. Гэхдээ тэрлүүн чиглэлээр хайж байгаа юм биш, заавал ийм харьцуулсан юм ороод ир гэвэл өгн гишүүний өөрийнх нь л хийх ажил да тэр болов уу. Яг үнэндээ болов уу. За, энэ чинь хуучин юу вэ? Яагаад ийм ороод ир гэдгийг судлах. Болно аа, болно. Зөв жоохон зардал цаг ажил илүү юм л гарах байх. Нэгдүгээр асуултын хувьд бол тий, дэгийн тухай бол дэгдээ бичсэн ч болно, эсвэл одоо тамгын газраас журмаар зохицуулаад гишүүнд өгөхдөө одоо
заавал ингэж гээд ингээд өхөд бол би бол болохгүй байхгүй л гэж бодож байгаа. За. Яг уу бидний энэ боловсруулсан төслийн үзэл баримтлал бол ерөөсөө аль болохоор бодлого ямыг бодлого дээр төвлөрүүлж бай. Тэр бодлогын бүлгүүд дээрээ зангидагдж бай гэдэг ийм л үзэл баримтлалаар хийсэн юм л та. Хоёр л зам байгаа. Эсвэл бүгдээрээ үхэлдэг болно. Эсвэл ямар нэг хязгаарлалт одоо хэрэгэлдэг болох. За бид гурав бол яг юм тодорхой хязгаарлалтаа гэж бодлого дээр төвлөрч ярьдаг. Хүн болгон өөрийнхөө байр суурийг ярьдаг биш. За тэгээд ер нь ийм болцоонууд байдаг. Бүлгүүд бий болчлоо. Одоо цаана гişүүд үлдлээ гэхэд альбан бус ийм бас юунууд бүтцүүд бий болчдаг шүү дээ. Хэдийгээр их хурлын албан ёсны бүтцийн байгууллага биш ч гэсэн лобби бүлэг гээд байгуулцдаг гих мэтчлэн ийм зүйлүүд бий. Нэгээр дамжуулаад хэрэглэх аргууд байж байна. Гэхдээ энэ дээр бол ингээд ийм сонирхлоороо байр суурьор нэгдсэн гişүүдийн бүлгээс бусад зохион байгуулалтыг бол улсын хурлын албан ёсны